Урамсгалын өөрчлөлтөд дагаж бус сөрж өдөж байгаа сонирхолтой туршлагыг бүгд найрамдахтай дард болсон Ниша өөрт засгасах орны иргэд нэвтрүүлжээ. Эзний нүдлийг сүрл ашиглан зогсоож байгаа тэдний туршлагатай Монгол улсын ерхийлэгч танилцлаа. Ниша буюу хотын өөрт засах хотны Жүнвэ хот. Энэ хот 17,000 метр квадрат талбайтаагаас 3,400 гаруй метр квадратыг нь тэнгэр элсэн цөл эзэлж байна. Тодруулжилбэл нийт газар нутгийнх нь 22% элсэн цөл эзэлдэг байна. Элсэн цөл урсах цагтаа уралдан хот руу төрж байгаа нь иргэдийн хамгийн их санаа зовсон асуудлын нэг болоод байгаа юм. Жил бүр салхины нөгөө цөл 4 орчим метр урагшаа төрж иргэдийн амьдралд аюул хөл учруулсаар байна. За энэ чүднээс нутгийн иргэд цөлжилтийн хурдыг сааруулах өвсөн тор аргыг санаачлан туршижээ. Улаан буудаан сүрэл ашиглан хөдөлж буй илсэн маханд хааш хаашаага ам дөрвөл сүрлэн тор тавьсан нь төсөөлшгүй үр дүнг үзүүлж чадчихжээ. Тэг шингэсэн зүйл бол биш. А сүрлэн бол байдаг. А тэрийг бол хуучин бол гар аргаар хийжсэн бол одоо тодорхой хэмжээний техник бол гараад ирчихсэн байх жишээтэй байна. Цаашдаа бол илүү автоматжуулах энэ системийг бол хэрэгжүүлэх. За тухайлх юм бол энэ өнөөдөр бид нар зогсож байгаа энэ газар дээр бол жилд 4 одоо метрээр эсний нүүдэл бол маш хурдцтайгаар явагддаг байсан бол одоо бол бүрэн зогсож эсний нүүдэл бол бүр өмгцсэн гэдэг бол хэлж явах шигтэй байна. Тэгэхээр цаашдаа бол бид нар мөн одоо орон нутгийн түвшинд ялангуяа манай Монгол улс бол 78.6% зөрчилтөнд нэрвэгдэж байгаа. За энэ Ниша өртөө засах орны хувьд бол Ноёнгор аймагт бас Игч төсөө холбоотой юм байна. Өөр ханга аймагт бас Игч төсөө холбоотой юм байна. Яг л одоо дэлхийн нийтэд хэрэглэгдэж байгаа арга хэрэгслүүд бол адилхан л байл та. Монгол улсын хувьд манай боловч ажиллаж үзлээ юм бол ногоон бүсээ авч хамгаалж авч үлдэх. За цөлчж байгаа эсгүүдийг бол цөлчлөөс урьдсан сэргийлэх бүсийг байгуулах нэгэнт цөлчдсэн байгаа газруудыг бол бид нар хэрхэн одоо цөлчлөлтийг сааруулах вэ гэдгээр тодорхой хэмжээнд алхам гэдэг бас хийгээ явж байгаа. Тэгэхээр дэлхийн нийтээр энэ цөлчлөлтийн эсрэг авч харах хэрэгжүүлж байгаа хэмжээ бол ерөөсөө л модлог бутлог урамлуудыг модыг тарих энэ систем рүү бол бүр орчихсон. За энэ хүү сүрлэн бэхлэгээ тавьсан Жүнвэ хотынхан 100,000 га талбайтай элсэн цөлийг хяналтандаа авсан байна. Өнөөдрийн байдлаар тэнгэр зүл 25 метрээр ухарч ургамлын төрөл зүйл нь ч нэмэгдсэн байна. Цөлжил тэгэхээр дан ганц элсний нүдлийн тухай бодож үл болно. Хөрсний чанар, үржил шим, усны нөөц, ан амтны тооттолгоо буурах зэрэг үүнд ч хамаардаг юм а. Хүсэл байх юм бол элсэн зүлөөс усан үзмж ургуулж болдог гэдгийг харуулсан Жүнвэ хотынхны сайн жишээг нэгдсэн үндэсний байгууллагын байгаль орчны хөтөлбөр өндөр үнэлсэн байна. Монгол улсын нийт газар нутгийн 70% нь цөлжөөд байгаа энэ цаг үед байгалийн хуулийг дагаж биш сүрч тэмцэж буй энэ төсөр аргыг хэрэглээд нэвтрүүлэх боломжтой гэдгийг ч Монгол улсын ерлэгч онцолж байна.